За ингээд та бүхэндээ дуурдаг шатны талаар ингээд танилцуулъя. Хүмүүсийг ингээд цахилгаан хэмнээсэ гэдэг үүднээс ийм дуурдаг шат хийсэн байна. Тэгээ ингээд яг дээгүүр нь ингээд алхахлаар ингээд дуурдаг юм байна уу? Гэрэл насаад. Соно ингээд хүн гიშгэлэр ингээд дуурдаг юм байна. Ингээд мэдрэгчтэй юм байна. Тэг ингээд явхлаар гэрэл асаад ингээд явд юм байна. За хаа дэшээ гүүгээрэй. Тэгээ энийг болохоор цахилгаан хэмнэх гээд цахилгаан шатаар хүмүүс бити яваач ээ. Ингээд дэшээ алхдаг шатаар алхаач ээ гэсэн үднэс. Та бас эрчим хүч хэмнэх зорилттой ийм зүйлийг бас хийжээ. Энэ бас маш сонирхолтой юм байна. Бас гоё санаа байна. Монголчууд та бүхэн маань энийг бас хэрэгжүүлээрэ гэж хэлье да. Энийг бас хэрэгжүүлээрэ гэдэг үгнээс нь хөөчлөө хэлээ. За өөр юм үү дээ.